Байцгаана хүмүүсүүдээ. За, өнөөдөр хоо бичлэгээр би ингээд баяртай бичлэг хийнэ за юу. За, тэгээ ариуна би тэд ингээд vlog хийсэн шүү дээ. Энэ vlog нь энэ манайхаа. Тэгээ энэ vlog-д би орсон байгаа шүү. Энэ манай найз шүү за юу. Намайг ингээд Roblox татах аргуудыг хийхээр худлаа, энэ худ муд гээд аймар тэгээд байгаа хгүй юу. Би өөрөө тэрнгээр дандаа өөрөө татдаг болохоор л та нартаа зааж өгч байгаа шүү л гэж байгаа байхгүй юу. За, тэгээд ямар нэртэй Minecraft вэ гэсэн за юу. Нөгөө нэг Очко бид хоёр нөгөө нэг ингээ Minecraft дээр заавал холбогдох бичлэгээ хийхийн тулд, заавал холбогдсон Minecraft болохын тулд Islandcraft гэдэг энэ Minecraft-ыг татсан шүү. Холих Minecraft гэсэн яг вэ. Хөөрхөн хүүхэд байна штэ, ёстой гоё болж удахгүй нэг к sub хүрээрэй гэнэ. За, баярлалаа. Craftsman гэнэ юм уу гэнэ, үгүй. Minecraft iPhone дээр татдаг юм бол заагаад өгөөрэй гэсэн. Би тэгээд бас зааж өгнө, бас судалж байгаа шүү. Энэ чи хэддүгээр анги вэ гэнэ. Эмэгтэй хүний ер нь нас муу асуудаггүй шүү дээ. Minecraft хамтръя гэсэн байна. Харин нөгөө яг Minecraft хамтрахдаа яг юугаар ингээ холбогдож ингээ яах юм бэ? Өөрөө ямар Minecraft дээр тоглодог вэ гэд асуумаар байгаа байхгүй. Ёстой хөөрхөн гоё хоолойтой охин юмаа дэмждэг шүү. Дахиад иймийг зүүн бичлэгээ хурдан хийгээрэй хичээнэ. За, ийшээ орлоо. За, дарна. За, гол нь намайг эднэр дагдсан байлээ шүү, би харсан. За, баярлалаа. Аа, ингээд дэмждэг хүмүүст аймар баярлалаа. Тэгээ манай бас Ариуна гэдэг найзын маань бас дэмжээрэй Мина арай. Тэгэл тэгээ за ингээ баяртай. Жоохон асуултууд ирдэг болохоор жоохон л хэлье. Тэгээ баяртай.